Сайн байцгаана уу үзэгчдээ. Алтан аргамч нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Бид энэ удаагийн дугаартаа Монгол-Афганистаны харилцааны түүх уламжлалын тухай энэ сэдвийг онцолж байна. За энэ сэдвээр ярилцахаар бид онц бөгөөд бүр эрхт элчин сайд Дамбинэм, онц бөгөөд бүр эрхт элчин сайд Цолмон нартай ярилцах болно. Танд энэ өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Танд ч гэсэн танай хамт олон мөн телевиз үзэж байгаа эрхэм нөхдөдөө энэ өдрийн мэндийг хүргэе. Ярилцлага Монгол-Афганистаны дипломат харилцааны түүхээс эхлэе гэж бодож байна. Тухайн цаг үед одоо олон улсын харилцааны нөхцөл байдал нь ямар байв? Монгол-Афганистан хоёр улс бол 1962 оны 2 сарын 1-нд дипломат харилцаа тогтоосон. За тэр үед бол ер нь олон улсын одоо нөхцөл байдал бол та бид нэр мэдж байгаа дэлхийн 2 дугаар дайн дуусаад 50-аад он, 60-аад он гэдэг бол одоо эрх чөлөөний хөдөлгөөн нэлийн одоо Аз Африкийн орнуудад өрнжсэн. Тэгээд ер нь харилцаагаа өргөтгөх, биенээ одоо олж нөхрөлөх ийм л одоо бодлого үйл ажиллагаа явагдажсэн. Эвсэлдвэл нэгт хөдөлгөөн одоо нэлийн өрнжсэн үе. Тэгээд ер нь бол энэ үед бол одоо манай хоёр улс дипломат харилцаа анх тогтоож, за дараа дараачийн одоо олон үйл явдлуудаар баяжиж хөгжиж ирсэн ийм уламжлалтай. Үзэгчид бас ингэж бодчих магадгүй юм. Монгол-Афганистаны харилцаа өнөөдөр бол одоо яриад байх тийм чухал сэдв мөн үү гэдэг дээр бас комент өгч магадгүй. Тэгэхээр ер нь бол Монгол улсын Афганистантай харилцах харилцааны онцлог тийм ээ. Энэ харилцаа ер нь Монгол улсын дипломат харилцааны түүхэнд ямар байр суурь эзэлдэг юм бэ? Тэг өнөөдрийн байр суурьнаас үзэх юм бол одоо Афганистан Монголын харилцаа ер нь Афганистан улс өөрөө бол одоо Монголын дипломат харилцаа гадаад бодлогонд одоо бас бусад орнуудтай харилцацуулах юм бол одоо өндөр байр суурьтай биш ээ, өндөр ач холбогдолтой биш гэж ингэж хүмүүс бас бодож болох юм. А ер нь бол та бүхний энэ хийж байгаа нэвтрүүлгийг бид бүхэн бол миний хувьд юу гэж ойлгож яах вэ гэхээрээс одоогийн болоод ирээдүйн өнгөрсөн дипломат албаны түүхийг л одоо бичиж үлдээх, архивлах, хүмүүстэй ойлгуулах гэж. Тэгэхээр Афганистан-Монголын харилцаа бол өнөөдрийн ач холбогдол гэдгээсээ илүү үнэхээр өнгөрсөн үеийн одоо дипломат албаны түүхийн нэгэн хэсгийг одоо авч үлдэх, хүмүүсэд ойлгуулах гэсэн энэ утгаараа ач холбогдолтой. Ялангуяа бол Афганистаны хувьд бол ер нь Монгол улсын дипломат албаны түүхэнд Афганистан шиг одоо ийм хүнд улсад дипломат алба хааж исэн, элчин сайдын юм ажилуулж байсан ийм түүх байхгүй. Хамгийн сүүлд нь одоо нөхцөл байдал хэцүү болонгууд төв хороо улсын холбогдох байгууллагууд ярилцаж ер нь хүмүүсээ татаж авъя гэж ингэж ярилцаа шийдэж исэн. Иймдээ хүртэл толж исэн ийм л улс орон. Тэгэхээр бол одоо энэ талаасаа бас чухал юм аа. Нэгэн одоо дипломат албанд байгаагүй хүнд байдалтай үеийн түүхийг бичиж үлдээхээр одоо та нөхөд зүтгэл гаргаж ингэж ажиллаж байгаа гэж ингэж ойлгож байгаа. Тухайн үед Монгол улсын хувьд бол зөвлөлт холбоот улстай одоо нэг малгадор гэдэг юм уу тийм бодлоготой байсан тийм ээ. Тийм учраас Монгол улсын хаагаа одоо Афганистан улстай тийм ээ. Дипломат харилцаа тогтооход бол шууд зөвлөлт холбоот улсын бодлогын нөлөө байсан байхаа гэж ойлгож байна. Тийм яг тэр үед бол одоо айхтар чи тэг инг тэгэрэ гэсэн одоо тийм юм байсан эсхийг бол би одоо яг олж үзээгүй. Зөвхөн ер нь бол социалист орон гэдэг утгаараа хоорондоо одоо социалист орнууд сайн харилцаатай. За нөгөө талаар социалист орнуудын одоо бүлд байгаа орнууд эсвэл одоо тэр орнуудын бас хэсэгт одоо хамтарч ажиллах ийм одоо найз нөхөд улс орнуудыг одоо эрэлхийлж байсан ийм л үе гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд тухайн үеийн одоо би бол одоо энэ 1978 оны нөгөө Саврын 4-р сарын хувьсгалын үеийн юм ярьж штэ яг элчин сайдын яам нээсэн юм нь бол тэр үед бол одоо Афганистанд 4-р сарын хувьсгал ялсан Афганистаны ардын арчсан намын удирдлагаар тэгээ тэр үед бол үнэхээр социалист системийн хүрээнд одоо тэр баримтлж байсан бодлогын хүрээнд бол ардын арчсан намаар удирдуулсан хүчин нэгэн улсад гарч иржээ. Тэр дотмосоо зөвлөлт холбоот улсын одоо өмнө төршид гарч ирж байхад бол зөвлөлт холбоот улс болоод
социалист бусад орнууд үнэхээр одоо дэмжих юм шаардлага гарсан байхаа л гэж ингэж л бодож байгаа. Тэгээд тэр бодлогын хүрээнд тийм одоо хамтарч санаа сэтгэлийн хүрээнд л одоо социалист орнуудад алстаа бол энэ одоо нөмөртэй нөөлөктэй хамтарч ажиллаж болох ийм ус гараад ирлээ гэсэн гүднээс л ер нь элчин сайдын яама нээж ажилуулж байсан. Тэрний нэг бодол манай удирдлага, манай тэр үеийн одоо төр засгийн байгууллагууд төрж л элчин сайдын яама 1978 оны сүүлээр бол нээсэн гэж ингэж ойлгодог. За, таны хувьд Афганистан улсад элчин сайдаар одоо 30 гаруй жилийн өмнө ажилласан. Тэгэхээр тэр Афганы дайны нөхцөл байдлын хүнд цаг үед тэнд ажиллахад одоо ямар байв? Би 1988 оны 8 сараас 1990 оны 6 сар хүртэл нэг жил 10 сар Афганистанд ажилласан. Афганистанд миний байсан тэр хугацаа бол үндсэндээ одоо иргэний дайн л одоо дуусах шаху болж исэн үе. Тэгээ Орсын Шурави гэдэг Афганата тэр дарий хэлээрээ Шуравинууд зайлцгаалд гэдэг л одоо тийм лозунгтэй л амьдарч исэн улс л та. Тэгээ зөвлөлтийн цариг гарсны дараа дотооддоо уулзраа олох ёстой байсан. Тэгээд тэр чинь нэг хомгийн зохион байгуулалттай хүн болгон одоо удирдлага гарах гэж оролдоол. Тэгээд энэ дотооддоо бол дайн тулаан болоор энэ байн үргэлжилтийг алан ядан бол байн байсан тийм л үе байсан да. Тэгээ миний хувьд бол 1981 онд одоо анх тийшээ манай гадаад явдлын яамны коллег хуралдаж тентхийн одоо хөлийг дарын хөлийг сур. Ер нь цаашдаа одоо энэ улстай асар олон жилээр хамтарч ажиллана. Тэгээд нэг жил хагас эртээ одоо тэдний хөлийг сураад тэгээд дараа нь бол одоо удахгүй нэг энэ төвд ирээд 2 сар болоод буцаад яваа. Тэгээд ерөнхийдөө одоо 8 жил шахуул ажилласан л да Афганистанд. Тэгээд тухайн үед бол үнэхээр байдал хүнд байсан. Тэр үеийн одоо хэлжсэн нэр томьёогоор бол хувьсгалын эсэргүүчүүд гэж ингэж нэрлэжсэн. Хувьсгалын эсэргүүчүүдийн үйл ажиллагаа бол үнэхээр тухайн үеийн одоо зөвлөлтийн хэлдэг байсан. Ер нь тэр үеийн хүмүүс хэлжсэн ер нь фронтгүй дайсантай тэмцэнэ гэдэг бол их хэцүү гэж. Фронттай дайсан бол одоо уулын ард хаана гэдэг чинь тодорхой газар байна. Тэр лөө буудаад очиад бөмбөгдөөд яа чинь фронтгүй дайсан гэдэг бол хүнтэй нэг хүн болгонтэй одоо тэмцэж тэр тэмцлийг арилгах нь устгах нь гэдэг бол байдгүй юм байна л да. Тэгэхээр ер нь тэр үеийн дайм бил тэмбэл байсан. Афганистаны цэргийн госпиталд одоо бид нэрийг үзүүлдэг байсан. Тусгай хамгаалалттай гэдэг. Тэгээд тэнд үзүүлчээд дөнгөж гарч ирээд байшингийн ёроолд яг очихад бол бидний одоо яг тэр байсан давхрын яг тэр зогсчээсэн газар бол дэлбэрэлт болж баахан хүн шархацсан өгсөн байсан. Тэгээ тэнийг бид нар орой нэвтрүүлгээр харж байгаа. Тэгээ тийм нөхцлөөс гараад явсны дараагаар бол хүн ер нь төрийн сүлд бид нарыг хардаг, хамгаалдаг, дохио сигнал өгж мэдрүүлдэг тийм байдсан биш үү гэж бид нар ярилцаж оройдоо одоо нуугаад байх юу байх вэ? Одоо арх задлж ууж тэгж одоо тэмдэглэж байсан амьд гарсныгаа иймэрхүү л амьдралтай байсан. Ер нь бол Монголын дипломатын түүхэнд бол ийм хүнд одоо байдал дипломатууд ажиллаж байсан гэж бол ер нь би лав байхгүй байх л гэж бодож байна. Тэгээ хамгийн одоо эмгэнэлтэй юм болвол хүүхдүүд бол үнэхээр хүнд байдалд одоо тэр үед өнгөрөөсөн. Зарим нь яг томилт нь 2 жил байсан, зарим нь 3 жил. За зарим олон жил за манай миний хувьд бол яг гэр бүлтэйгээ бол 6 жил болсон. Яг тэр дайны үед. Яг тэр дайны үед одоо 83-аас 88 оны сүүлч 11 сард буцаж ирсэн. Тэр үеийн хүүхдүүд яагаад эмгэнэлтэй байсан гэвэл одоо би бодоход бол үнэхээр өр эмтэрдэг, явах газар байхгүй. Бид нар одоо хүүхдүүдийг хашаанаас битгий гаргадаг, ерөөсөө цэцэрлэг байхгүй, сургууль байхгүй. Тэгэл л одоо тэр 3 бол 3, 4 бол 4. За яг манай хүүхдүүдийн хувьд бол үнэхээр 6 жил яг л гэрээ хоронд л байсан. Тийм л байдалд одоо бид нэр үүрэг даалгавар биелүүлж байсан. Тэр үед бол яг хуу төр засаг тухайн юм одоо удирж байсан намын бодлого тийм байсан учраас одоо тэрэнд бол
өнөө үед бол одоо тийм гомдол гомрох юм бол байхгүй. Тэр дутмааса одоо ямар хүч юуны нөлөөгөөр юм бид эрүүлэнх буцаж ирсэн учраас харин ч одоо бүр бас тийм хүч юу байдığım биш байгаа гэсэн тийм бодлыг бол би тэнд залуу насаа өнгөрөөсний хувьд гарч ирсэн. Дайан бол дайн шүү дээ тийм. Бөмбөгдүүлж ирсэн, буудалд суулж ирсэн. Яг машинаар явж байхад миний ард бөмбөг бууж ирсэн. Цэдэн дарчаа гээд жолоочтой. Тэгэл бид тээр ард бөмбөг буулаанг бол хар хурдаа давчих яхад нөгөө нэг бөмбөгтэй чи нэг дэлбэрсний чулуу шаргав шүү дээ. Тэр нэг хойд багажник гэдэг юмж тэгжил байсан тийм. Тэгтээ яг тэр монголчуудын одоо цаяа үе билгүй нэгэн ч бэлтээг бол цөмөрөөл тэндээс эрүүл ингээл буцаж ирчихсэн л дээ. Та ер нь энэ Афганистаны дайныг юу гэж ойлгодог вэ? Улс орнуудын зөрчил тэнд огтлцоод байна уу? Дотоодын тэр овг аймгийн байгууллалтыг ойлгохгүйгээс болоод энэ дайн ингэж их сунжираад байна уу? Таны бодол ер нь ямар байдаг вэ? Аль аль нь. Ер нь Афганистан чинь байрлалын хувьд бол ер нь том гүрнүүдийн сонирхол татсан газар шүү дээ. Афган чинь хойгоор одоо тэр үеийн зөвлөлт холбоот улстай хилжээл шүү дээ. Одоо бол Таджикстантай хилж байна тийм ээ. Тэгэхээр чинь зэрэг Афганистанд байрлал эзэлсэн хүн бол одоо зөвлөлтийн эсрэг одоо цэрэг ажгар болох юм байрлал эзлэхэд бол хамгийн тохиромжтой гэсэн. Америкчууд энд цэрэгэ байлгаж байлгаж л одоо л нэг гаргая гэсэн байдалтай болж иржээ шүү дээ. Тэр утгаараа бол байрлалын хувьд бол одоо ч гэсэн Орсын эсрэг бол тэр хавийн нутаг бол үндсэндээ их л дайсан тул хэрэгтэй нутаг л гэж би дотроо бодож байна тийм. Ерөнхийдөө бол Афганистаны газар нутаг бол одоо Евразийн орчлын гэдэг одоо орчил буюу зорчих огтлцлын одоо бүс нутаг юм. Тэгээ хуучин дээр үед одоо англич одоо Афганистаны эсрэг бол 3 удаагийн дайн хийгээд 2 дугаар зууны одоо ихээр 18-9 онд одоо ингээд дуусгаж байсан. Дараа нь одоо зөвлөлтийнхний одоо нөлөөнд орох гсэн байна. Одоогоор энэ Америкийн одоо энэ одоо 2001 оноос хойш илүүдлэл энэ бүхэн бол яг уу тухайн үедээ бол бас тэр олон улсын одоо үйл ажиллагааны бодлогын нөлөө байсан байх. А нөгөө талаар бол зөвлөлтийн хувьд ч гэсэн тэр Америкийн хувьд ч гэсэн тэр тухайн орнуудын одоо аюулгүй байдал иргэдийнх нь эрх ашигын аюулгүй байдал хөндөгцсөний улмаас тухайн орнууд тухайн хугацаанд бол одоо очиж ажиллах хүч хаях нөлөөгөө ихсгэх ийм одоо бодлого үйл ажиллагаа явагдаж исэн болов уу гэж би ингэж боддог. Ялангуяа зөвлөлтийн хувьд бол 1978 онд тэр Сааврын хувьсгал гэдэг ийм одоо гарч хаад тэгээ дараа нь бол 79 оны 3 сараас эхлээд Гератын бослого гэж гараад Афганистаны баруун хэсгэлд тэгээд ер нөхцөл байдал нэлээ хүндэрсэн. Өөрөөр хэлбэл ард түмэн тухайн үедээ гарсан социалист орнуудтай ойртох гэсэн тэр одоо намын улсынхаа үйл ажиллагааг эсэргүүцэж байгаа. Гератад бослого гараад Гератын гарсан бослого тэр хавьд ажиллаж байсан тухайн бүс нутагт ажиллаж байсан зөвлөлтийн одоо мэрэгжилтнүүдийг барьж алсан үйл явдал гарсан. Тэрч байтугай одоо 3 сард Америк нэгдсэн улсын элчин сайд Адольф Дубс гэдэг хүн байсан. Тэрнийг барьж аваад байжгаад бас алчихсан. Ингээд одоо үйл явдал хурцтаад ирэхтэйэр зэрэг зөвлөлтийн хүн бол яа харахгүй одоо бас тээшээг орох, иргэдийнхээ эрх ашигыг хамгаалах нөгөө талаар бол одоо тэр социалист бүлд энэ улс бол бас хамаарч магадгүй ирээдүйд гэж харж байсан учраас тэрний бас нөхцөл байдлыг харгалзаж одоо тодорхой хэмжээний цэрэг оруулсан болов гэж би ингээд дотроо боддог. А ерөн зүгээр ихэнх манай уншигчид үзэгчид бол зөвлөлтийн цэрэг л одоо ерөөсө шууд шалтгаан далим гаргаад л давхад орцсон юм шиг ингэж боддог. Уг нь бол бодит байдал дээр бил тийм биш юм. Харин зөвлөлт холбоот улсын сайд нарын зөвлөлийн дарга Косигн бол Афганистаны удирдлагын хүсэлтийг бол удаа дараа одоо хүлээж аваагүй. Бид нар болохгүй 10
78 онд зөвлөлт Олбат улс Агнистан хоёр ч найрамдлын гэрээ байгуулсан. Тэгээд ер нь олон улсын байдлыг хараад байхад бид одоо тийшээгээ орох юм бол зэрэг орохгүй гэж хэлж ирсэн үнэхээр косиг юм. Гой цайдрын зүйлийн дараа. Тэгээд бид орох юм бол зэвсэгт одоо хүмүүстэй байлтахаас гадна зэвсэггүй ард түмэн энгийн ард түмэн та бидний одоо энэ үйл ажиллагаа хөлд өргөднө. Энийг бол ард түмэн бол одоо өршөөхгүй гэж бүр ингэж бүр яг тэр өршөөхгүй гэдэг үгээр хэлээд эсэргүүцээд ингээд бүр 7-8 сар болсон байхгүй. Тэр хооронд Афганистаны удирдлагууд бол одоо 3-4 удаа шаардсан байгаа. Ингээд байсан үед л зөвлөлтийн одоо зэрэг орсон болохоос биш. Ер нь олон улсууд бас өрөндийн ихэнх одоо зохиол бичлэгэнд гардаг шиг далимдуулаад ингээд авхад орцсон юм биш гэж ингэж ойлгоо. 1989 онд чинь тухайн үеийн зөвлөлтийн цэрэг Афганистанаас гарч дууссан. Тэр Громов гэж зөвлөлтийн цэргийн командлагч хүн Амударья мөрний гүүрэн дээгүр сүүлчийн танкныхаа араас явж Афганистанаас гарсан хамгийн сүүлчийн цэрэг гэж нэг тийм одоо бэлгэдэл юм уу да. Генерал хүн явган тэргүүрээр гараад ингээд зөвлөлтийн тэнд Афганистанд гарлцоо дуусчихсэн. За бидний хувьд бол нэг шинэ үе эхэлсэн юм шиг санагддаг. Монголын элчин сайдын яам, Монголын дипломатчдын хувьд ер нь Кабулд байсан дипломатууд гадаад байх их айжсэн. Зөвлөлтийн цэрэг гарахаар зэрэг душманууд орж ирж, ардын засгийг унах гэж хот дотор байлдаан болно, алан хятаан болно гэсэн тийм цуу яриа явагдажсэн та тэр нь ер нь бараг тэгэх болоо гэж бид ч гэж хайжсэн. Тийм учраас элчин сайдын яамд бол одоо хамгаалалт, өөрсдийгөө хамгаалах талаар арга хэмжээ авах хэрэгтэй болсон. Тийм биднээс яг одоо нэг байлдана гэсэн зорилгоорч нэг боо зэвсэг авсан биш. Тэг байлдаач юу заах вэ? 5 Монгол хэдэн автоматтай юм болохгүй. Тэр боо зэвсэг авч явах үед гарнат ах уу гэж Орсын цэргийнх нь асууж эсэл. Өөгүй биднес гарнач ид үзээгүй юм уу дэлбэлчих магадгүй. Зөвхөн буул л одоо байж хаад гэмгүй. Кабулд ерөөсөө хэдхэн годомж заацсан дипломатууд явж болно гэсэн. Бусад газараар явуул одоо юу гэж хариуцахгүй. Амнасыг ч хариуцахгүй гэж. Дайн байлдаан ширүүсэт ихлэхээр Монгол улс ер нь яагаад дипломатуудаа эртхэн эргүүлж татаагүй юм бэ гэдэг ийм зүйл бас ер нь судлаачдын одоо мэдээлэл донд бол бас байдгийн байна лээ. Тэгэхээр манай бодлого ямар байсан дайны үед? Яг Афганистан чиглэлсэн. Ер нь бол манай бодлого бол мэдээж ойлгомжтой л да. Ер нь бол манай ах чинь бас тухайн үедээ бол одоо өнөөгийн энэ хүмүүс бол зарим нь мэднэ, зарим нь бас мэдхгүй л байх одоо капиталист бас хөгжлийн зам гэж ингэж ярьжсэн. Бид нар ч тэрнийг одоо байгуулж байгаа Монголын ард түмэн бол гэж. Тэгэхээр ер нь бол Афганистан бол одоо жишээ нь ерөнхий нийгмийнхээ одоо байгуулалтын хувьд бол манай одоо тухайн үеийс урагшаага тоолох юм бол 30-40 одоо жилийн өмнөх байдалтай одоо ойролцоо байх юм. Ер нь бол энэ одоо социалист системийн бүрэлдэхүүнд орж болно энэ улсыг. Тэгэхээр энэ улсын туршлага бол хинийхтэй ойролцоогүй Монголынхтай ойролцоо. Тэр ч байтугай бид нар одоо тухайн үед элчин сайдын яамнаас бол ер нь энэ капиталист бас хөгжлийн замын талаар, Монголын хөгжлийн талаар одоо араажив, сонингоор уралдаан зарлж байсан. Тэгэхээр энэ байдлаас үүсгэж бол ухаандаа ер нь бол Монгол улс бас энэ улсад одоо нөмөр нөөлөг үзүүлээд айхтар одоо биш юм аа гэхэд ер нь бол бидний жишг ийм сайхан байгаа шүү. Энэнгээр та нар замнаад явчаасаа билээ гэдгийгээ бас харуулах гэсэн ийм бодлого бол манай талаас байсан байх. Социалист системийн хувьд ч гэсэн бас нэгэн гэр бүлэр социалист орнуудыг нэмэгдүүлчих гэсэн ийм бодол байсан л байх. Энэ утгаараа нэлийн тэссэн. За нөгөө талаар бол ер нь Монголын түүхэнд бол бас дайн байлдаантай улсад бол ажиллаж байсан дипломат
ажиллах шаардлага байсан газар одоо зөндөлгүй л дээ. Тэгэхээр Вьетнамд ч бай, Хойд Солонгос ч бай, Афганистан ч бай, ер нь бол юу юугүй юмны тухайн төрөөгөл одоо бас айд сандраад улсуудаа авна гэдэг бол бас одоо хоо юм бодлогын үднээс үзэхэд бол одоо буруу болчимгүй юм шиг ингэж ойлгож байсан байх. Харин манай одоо улсын хувьд бол юунаас төр засгаас одоо тухайн үеийн эрх баржсэн Монгол Ардын Хувьсгалт намын төв хорооны хурлын тогтоол мөхтөл гараад тэгээд гэр бүлийн хүмүүсийг бол хүүхдүүдтэй буцаагаад тусгай бүр онгоцоор аваад зөвхөн төвийн томилттой эрэгтэйчүүд одоо тэнчэнэ үлдэжсэн. Тэр бол нилийн бүр байдал хүндрээд эрэгтэйэр бол 2-3 хүн үлдээгээд 2-3-ын татчихсан ч би бүр сүйд нь байх болохгүй олонгууд нь ганцхан хүн үлдээгээд ажиллаж исэн ч үед тэр шат чатанд бол төр засаг бол мэдрээд арга хэмжээ аваад л байсан. Тэр үеийн байдлыг бол манай төр засгийнхан бол манай удирдлага бол маш сайн мэдэрчээсэн. Маш сайн мэдэртэй ч усраас яг цагт нь хүмүүсийг аваад ганцыг үлдээгээд тэр ганцыгаа амьд мэнд аваад л гарсан. Энд л бол одоо бид нар бас баярлж явах хэрэгтэй. Би нэг удаа Америкийн элчин сайдын өргөнд нь уулзаад суучсан. Тэгээ би Америкийн элчин сайдын өргөнд ингээд сууж яхад хашаанд нь пуужин пуус дэлбэрсэн шүү дээ. Элчин сайд. Тэгээд юу болж байна? Цөмөрөл чи бичгнээд явчихж байгаа юм чинь. Тэг юу болж байна гэсэн чинь ойн манай хашаанд пуужин буучлаа гэж хэл дороос уцтал хэлж ээлд манай хашаанд пуужин буучлаа гэдэг Америкийн элчин тэгж ээл л дээ. Тэгэхээр би таа чи нөгөө душман танайх чи нөгөө душмаануудыг дэмжиж бууж өгдөг яагаад танайхыг буудаж байгаа юм тэгтээ тэр нөгөө тэр пууч нь Америкийн шүү дээ хүн тэ тэр нь тэгээ хамаагүй Америк руу ч орно Монгол руу ч орно манай хажуутлын тэр болгар малгар руу буудаж л байсан тэгээд бид бол оногтойг байд бид нэ Монгол хүний заяа байсан юм байлгүй тэ ер нь бол манай дипломат алганы хувьд бол тэнд одоо хүмүүс ажилласнаара бас хүнд нөхцөлд хүмүүс ер нь яаж одоо ажиллах ёстой юм гэдэг тэр утгаараа тэр тусгай төлөвлөгөөнүүд гаргаж ирсэн. Бид нар ч одоо хүн болгонд бас буу зэвсэгтэй харьцах чадвар олгож ирсэн. Буутай одоо ажиллаж ирсэн үечвэл би одоо яах аргагүй хамгаалах ёстой. Тэр утгаараа бол ер нь хүмүүсийг бол бас дипломат алганы хүнд хүчлийг хүмүүст ойлгуулдаг. Нөгөө талаар бол тэр хүнийг бол бас өөр нөхцөл байдалд ажилласнаара дипломат алб бол зөвхөн одоо инх тайван цагийн алб биш дайн байлдааны үеийн дипломат алб бол бас л чухал юм гэдгийг ингэж харуулсан. Ер нь бол дипломат албаны түүхийг бас өөр нөхцөлд одоо баяжуулж өгсөн ийм л нэг учир холбогдлотой л одоо үйл явдал юм да. Тэгэхээр энэ дайн байлдаан энэ зөрчлийг аль нэг нь ялагч гарч ирдгүү. Энэ нь ямар учиртай вэ гэхээр тэр ард түмний сэтгэлгээг, тэр ард түмний хандлагыг, тэр ард түмний бодлогыг улс орнууд ойлгоагүй улмаас энэ дайн нь бол ингээд ялагчгүй ер нь ингээд сунжраад идэм байна гэдэг дүгнэлт бас байна лээ. Тэгэхээр таны хувьд юу гэж бодож байна энэ тал дээр? Одоо Афганистаны хувьд бол яг таны сайн хэлж байгаа зөв л дээ. Ер нь тодорхой зорилт тавиад тэр зорилт маань за Афганистаны хувьд бол Афганистан нөлөөлөх гэсэн одоо тодорхой гүрнүүд ингэж хэлээ л дээ. Яг хөө зөвлөлтийнхээ бил төрөнд шалтгааны нь хэлсэн. Америкийн хувьд ч гэсэн бол одоо 2001 онд бол орох шалтгаан бол үнэхээр одоо Америкийн одоотор хоёр өндрийг одоо юу дэлбэлдэг, нураадаг үйл ажиллагааг бол Афганистаны нусаг дэвсгэрт байсан хүмүүс бүлэглүүд хийсэн учраас л тэр одоо өөрийнхөө ард түмний эрхчлөө тусгаар тогтнол аюулгүй байдлыг хангахын тулд тийшээ очиж л одоо бид нар ажиллахаас өөр одоо аргагүй гэсэн ийм үднэс л одоо явсан гэж ингэж би бол хувдаа бас ойлгодог. Ер нь бол энэ тодорхой зорилгоор тийшээ очиад тэр бодлого зорилго маань ер нь биелэгдэхгүй байна гэдэг бол үнэхээр яг таны сая хэлдэг тэр бодлогоо биелүүлэхэд хэрэгжүүлж байгаа тэр арга хэмжээг бол буруу аваад байна. Тэр одоо нутаг дэвсгэрлэр хөрсөн дээр буухаар юм хийж чадахгүй байна л гэдгийг илэрхийлэл. Үнэхээр. Тэгэхээр бол ер нь Афганистаны энэ амьдрал бол ер нь одоогийн байдлаар бол тийм одоо хоцрогдсон гэдэг утгаараа би нэг хэлж байгаа юм биш л дээ. Ер нь бол одоо яг нийгмийн өнөөгийн байг бол
отог омгийн тэр хэсэг бүлгийн тэр харилцаа бол одоо Афганистан тэвэрэ байгаа. Хой хүмүүсийн хоорондын харилцаа нүмер нөөлөг гэдэг бол ер нь үе үед бол Афганистанд бол төр засагт шүтгэсээ илүүтэйгүр тухайн одоо хэсэг бүлэг отог омог бүс нутгийн тэр нөлөө бүхий одоо тэр хүндэл татагдж тэр үнэ удирдлагаар л явж ирсэн ийм л одоо түүхтэй ард түмэн. Тэгэхээр тэр нийгмийн одоо байгууламжийг тэр сэтгэлгээг нь бол зөв одоо олж тогтоож тэрнтэй ажиллаж одоо чадахгүй байгаагаас л энэ одоо нөмөр нөлөг байхгүй байна. Үр дүн байхгүй байна. Ер нь аливаа орны дотоод хэрэгт гадны улс орохоор л ер нь байдлыг хүндрүүлдэг гэж би боддог тэмч гэж бодож байна. Дотоороо их зөрчилтэй овгийн хооронд тэмцэлээ тэднээс дотоороо л ухраа болох ёстой шүү дээ. Одоо байлдаж ухраа болдго юм парламентынхаа сонгуулиараа ухраа болох ёстой байтал тэр нэг гарсан засгийн газар нь өөрөө тэгээд одоо гадны цэрэг гэдгийн тухай зөв үлдэн цэрэг ороод ирэхээр тэр ард түмэн чинь нэг дуртай байхгүй шүү дээ. Тэгэл тэрний чинь эсрэг босон дэмж тэр үед бол Нажибулагийн засгийн газар бол өөрөө дуудаад оролцсон учраас тэрийгэ дэмжин ихэнх ард түмэн нөгөө тэрийнхээ душман гэж нэрлдэг тэгээд дайсал гэсэн үг л дээ. Тэр нь байлдан тэгэхэр чи нөгөө иргэний дан гэдэг чинь гарч байгаа л асуудал байхгүй. Тэгэхээр аливаа улсын дотоод хэрэгт гадны улс төрийн талаар юм шийдвэр гаргаж яах нөхөөс үүч цэрэг оруулах бол ер нь их сайн шийдэл биш гэж би дотор боддог. Тэгэхээр Афганистан улс олон улсын өнөөгийн харилцаанд яагаад ийм онцгой байр суурь эзэлдэг юм бэ? Тэгээ Афганистаны хувьд бол үнэхээр тэр газар зүйн байрлал бол их тийм одоо чухал байрлал юм уу гэж би ер нь хувьдаа бодож явдгийн. Аз Европын хооронд одоо явах нэгэн тийм дөт замын одоо зангилаа нутаг юм даа л гэж. Энэ бүс нутаг бол нутагт бас үйл ажиллагаа явуутай гэд явуулах ёстой гэдэг утгаар нь одоо нөгөө талаас нь харж үзэх юм бол үнэхээр одоо мансууруулах бодисын тодорхой нөлөө бүхий хувийг Афганистан тарайлж байгаа. Эсвэл Афганистанаар дамжуулж байгаа. Тэгэхээр энэ утгаар нь бол энэ бүс нутагт одоо тодорхой хяналттай, контролтой байхгүй болвол энэ хэрвээ одоо бидний одоо гараас гарч бидний мэдлээс гарах юм бол нэг хэдхэн улс биш ер нь бүс нутагт аюултай одоо ийм үзэгдэл болно гэдэг утгаараа бас одоо давхар тэр бүс нутагт очиж ажиллах нөлөөгөө тогтоох, хяналтаа тогтоох ийм л одоо бодлого явуулж байгаа. Энэ талын аль талын нөлөөл байдаг л байх гэж ингэж ойлгодог. Монгол улсын хувьд бол яг уу дипломат харилцаа тогтоосон тэр 60 хэдэн оноос хойш Афганистантай одоо эдийн засаг худалдааны гих тийм өргөн харилцаа бол байгаагүй бах. Улс төрийн харилцаа нь арай төлгүй голлож байсан бах тий. За, дайны дараах элчин сайдын ямаа хааснаас хойш бол харилцаа ер нь ямар чиглэлд арай илүү төлхөө хөгжиж ирэв. Миний харахад бол боловсрол нийгмийн хүмүүнлэгийн чиглэл рүүгээ илүү яваад байгаа шиг харагдаж байна л да. Тий, ер нь бол нийгэм хүмүүнлэгийн чиглэл гэж ингэж одоо ойлгож байгаа таны бодол зөв л дээ. Тэгэхээр талибануудаас хойшвол талибаны үед бол мэдээж яг харилцаа бол үнэхээр одоо жинхэнэ утгаараа одоо тасарсан. Тэр хэдэн жил. За, талибанаас хойш одоо Америкийн одоо цэргийн үйл ажиллагаа явуулснаас эхлээд ер нь бол Америкаас цин тэр үед бол одоо манай Монголын ч бусад орны ч НАТО-гийн ч янз бүрийн цэргүүд бүгд орсон л да. Тэр нь бол одоо мэдээж бас нэг хүмүүсийг одоо ердийн ойлголтоор үзэхэд бол хэн нэг мань одоо тусламж хэрэгтэй хой хэцүү байна гэхэд хэн нэг хүн очиад нэг тусалдаг шиг улс орны хувьд ч гэсэн одоо бас байдал хэцүү байна. Хамгаалах хэрэгтэй байна, аюулгүй байдлаа сахиулах хэрэгтэй байна гэд хэлэхдээ зэрэгл бид нар очиж тусалсан хэрэг. Бид нар бол Афганистаны одоо зэвсэгт хүчнийг бэхжүүлэхэд нь хоёр талын шугам марч очиж тусалж байсан. Нисдэг дэргэний одоо тодорхой багууд очиж ажиллаж зааварж зөвлөж байсан. Аа, тэр одоо шийдвэртэй тэмцлийн үйл ажиллагаа гэдэг тусалж байсан. Америкийн одоо НАТОтай хамтраад одоо юу цэргүүдэд явуулах юм юмд ажиллаж байсан. Тэгэхээр бид нар бол хүмүүлэнгийн тусалцаа бол үнэхээр одоо сүүлийн жилүүдэд бол ахиохон үзүүлж байгаа.
улс төрийн одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа гэж ингэж одоо ойлгож байгаа. Ер нь бол манай гадаад харилцааны үндсэн баримт бичгүүдэд бол ер нь одоо гадаад харилцааны үзэл баримтлэр бичсэн байгаа л да. Техник, эдийн засаг, соёл, хүмүүнлэн, улс төрийн энэ үйл ажиллагааны дотроосоо улс төрийн одоо үйл ажиллагаа бол тодорхойлогч байна гэдэг. Тэгэхээр тэр утгаараа бол бидний одоо энэ баримтлж байгаа энэ үйл ажиллагаа бол одоо зөв юм. Улс төрийн талаас өөрөө хэлвэл энэ улсад хандаад бусад олон улстай нүүбийн одоо аюулгүй байдлын хүчинтэй ингэж хамтарч ажиллаж байгаа. Манай улсын хувьд бол аль болох олон орнтой харилцаатай байх, хамтарч ажиллах, за улс төрийн талаар, хотлтой эдийн засгийн талаар, өөр хүмүүнлэгийн талаар ажиллах ёстой шүү дээ. Тэр утгаараа бид бол Афганистантай бүхэл талаар харилцаагаа хөгжүүлэх сонирхолтой байсан л дээ. Биднээс их тусламж өгсөн шүү дээ. Хүнсний тусламж өгсөн. Дайм болж яаг гэж панкапсин гэж манайд юм хийдэг байсан. Бараг нэг аан хоёр гэж онцгор дүүрэн бараа. Хүнс тэр эм хүүхдийн ховц, готл ховцыг авчирж бид өгчээсэн. Монгол Афганистаны харилцааг ярихаар яа харахгүй л хазаараа үндэстний тухай заавал яригдчих таардаг юм. Олон улсын судлаачид хэвлэл мэдээлэл тэдний судалгаанд бичснээр бол одоо хазаараа үндэстнийг Монгол ухсаатай, Чингисийн удамтай гэж олон талаар бичдэг юм. Таны хувьд яг тэр ард түмний дунд бас ороод олон жил ажилласан хүний хувьд хазаараа хүн гэж юу нь ямар хүн бай та? Хазаараачуудын талаарх таны бодол ямар байна? Зүгээр ер нь хүнийг ингээд харахад бол үнэхээр одоо та бидний энэ явж байгаа тэнд одоо нэг нэрийн өвчмөр нэг болдооч юм уу энд нэрийн өвчмөр нэг цэцгээч юм уу гэдэг хүн бол одоо явж л байгаа. Хазаараачууд бол үнэхээр антропологийн хувьд нүүрний одоо энэ ясны энэ одоо юуны хувьд бол үнэхээр одоо яг л Монголын л одоо яг нэг л хүн. Яг шинжлэх ухааны үүднээс бол ер нь зүгээр хазаараачуудыг гэж хэлэхэд бол тэр генийн талаас бол 30-50% нь бол зүүн Азийн одоо тэр хүмүүсийн гентэй байна гэж ингэж шинжлэх ухааны үүднээс тогтоосон байдаг. Ерөнхий түүх содор дээр бичснээр бол хазаараа гэдэг үг нь бол хазаараа гэдэг үндэсний нэр бол хазар гэсэн одоо үгнээс гаралтай гэж ингэж тайлбарладаг. Хазар гэдэг нь бол мянгал гэсэн үг л дээ. Тэгэхээр нэг хэсэг тэр хазаараачууд бол Чингис хаантай холбогдлоо монголчуудтай холбогдлоо гэж хэлж байгаа тэр эрдэмтэд болвол Чингис хааны одоо тэр байлдан дагуултын үеэс нэгэн одоо мянгат тэнд үлдсэн юм байлээ. Энэ бүс нутгийг одоо та нар захирч бай гэд. Тэгээ тэр улсууд нөгөө мянгатынх нь тэнд үлдсэн, энд үлдсэн гэж ингэж яриулсаар байгаа тэр хазаараа гэдэг нэр ингэж гарсан гинлээ гэж ингэж тайлбарлаж байгаа. За зарим нэгэн их зохиолуудд бол Чингис хааны одоо цэргүүд 1218-9 онд шүү дээ хойноос одоо орж ирэхэд бол хазаараачууд одоо эсэргүүцэн байлж гээсэн их нутгийг хамгаалж гисэн ийм бас нэг ганц нэг баримтууд байд юм билээ. Ер нь бол одоо хазаараачууд бол зан заншлын хувьд ч гэсэн тэр бусад байдлын хувьд ч гэсэн тэр үнэхээр одоо бидэнтэй бол их ойролцоо үг хэлний хувьд бол одоо маш их олон монгол үг бол байгаа. За амьдралын хувьд ч гэсэн бол одоо ойролцоо зүйл их бий. Хазаараачууд бол өөрснөө Монголын гаралтай гэж ингэж үздэг, хэлдэг. Ийм ч одоо юмнууд бол их л байж байгаа. Тэгэхээр бол одоо яг тийм батлаад нотолцсон, тийм гэхэд хэцүү, үгүй гэхэд хэцүү. Ийм л одоо хүмүүс байгаа. Ер нь бол монголчуудтай бол их одоо нааштай ханддаг, элэгтэй ханддаг ийм л улсууд ер нь хазаараа үндэстэн бол ер нь нэг Афганистаны хүн амын 9% гэж байгаа. Хазаараа үндэстэн бол амьдэрдэг. Таны хувьд яг одоогор бол Улаанбаатараас Афганистан, Иран улсыг одоо хариуцсан элчин сайдаар ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр Афганистан улсын аюулгүй байдал бол тийм ч сайн хангагдаагүй өнөөдөр бол ийм цаг үе байна. Иран улсын хувьд бол олон улсын хоригтой, ийм эдийн засгтай, гэхдээ бүс нутгтаа бас оройлж байгаа улс орнуудын нэг тийм ээ. Тэгэхээр ийм цаг үед ер нь Монгол улсын хувьд энэ хоёр улстай харилцахтаа аль чиглэлд нь илүү харилцаагаа хөгжүүлэх нь арай илүү үр дүнтэй байна гэж та харж байна. Ер нь бол манай одоо
гаддад бодлогын тэр үзэл баримтлын баримт бичгүүдэд бол эдийн засаг, худалдаа, шинжлэх ухаан, соёл боловсрол, хүмүүлэнг эднэрийн одоо харилцаан дотороосаа бол улс төрийнх нь бол тодорхойлогч байна гэдээ ингээд заатсан байж байгаа л да. Тэгэхээр энэ баримт бичгийн үүднээс үзэх юм бол бид нэр эдийн засгийн харилцаа, хүмүүлэнгийн харилцаа, мөнгө цаас арилжаа наймаа бодхосоо илүү улс төрийн харилцааг бол одоо бас харж явах хэрэгтэй гэ. Тэр одоо ном бичгэнд мань бол заатсан байгаа. Тэгээд тэр утгаараа үзэхэд бол Афганистантай одоо бид нэр энэ цэрэг цуухаа явуулаад за бас нэг төр олон улсын хамттай ажиллагааны сангийн шугамар бас улс амтны дипломатуудын сургаад ингээд одоо яваад байгаа нь зөв зөвтэй. За Ираны хувьд бол мэдээж одоо бас тодорхой хэмжээнд бол байдал төлөв одоо сайн байгаа учраас худалдаа арилжааны юм бол нэлээ хийгдэж байгаа. Өнгөрсөн жилийн хувьд бол одоо 15 сая долларын одоо худалдааны эргэлттэй явж байгаа. Энэ бол бас 4-5 жилийн өмнө бол одоо баг юу чгүй байсан хоёр улсын хувьд бол сүүлийн жилүүдэд бас ирж очоод хөө яа гээд ингээд одоо явж яхад бас 15 сая долларын худалдаа наймаа хийж гэн гэдэг бол бас бага ч юм биш. Афганистан, Ираны хувьд бол одоо эртний одоо олон зууны өмнөх харилцаа бол тэндээс ихтэй гэдэг ингэж бас үздэг учраас Монгол судлалын талаас нь энэ хоёр улстай бол бид нэр сайн зууралдах ёстой гэж ингэж ойлгодог. Ираны хувьд бол Монгол судлалыг сүүлийн одоо 3-4 жил нэлээд явуулж байгаа. Анх одоо 12 онд элегдэрж ерөнхийлөгч Эвсэлд үлнэгдэх хөдөлгөөний хуралд оролцоод эргээд эрэхтэй ер нь Монгол судлалын чиглэлээр Ирантай хамтарч ажиллах нь зөв юм байна. Илхант улсын түүхийг судлах хэрэгтэй гэдэг ийм даалгаврыг одоо гадаад яамд өгөөд бид нар гадаад яам шинжлэх ухааны актив түүхийн хөрөөлөн ажиллаад 3 жил болж байгаа одоо аваа үр дүнтэй явж байна. Ер нь бол одоо Хүлэг хаан манай одоо Их хаан Мөн хааны зарилгаар Хүлэг хаан баруун газар одоо жил одоо тэр газрыг төхнүүлэх гэсэн ийм оролдлого хийжсэн 1256 онд Илхант улсыг анх одоо байгуулсан. Тэгээд тэрнээс хойш бол 9 Монгол хаан 100 жилийн турш одоо тэр бүс нутагт захирч ясны одоо нэг нь бол өнөөгийн Ираны газар нутагт тэр чигээрээ орж байгаа. За нөгөө зүүн тийшээ ингээд явж байгаа гисэгт нь бол одоо Афганистан орж л байгаа юм л да. Тэгээд энэ утгаараа бол ер нь түүхэн талаасаа монголчуудын эртний түүхийг судлах талаасаа бол бас энэ хоёр улстай бол бид нэр баян одоо ажиллаж явах хэрэгтэй. За бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэхэд маань хоёр орны харилцааны түүх, өрнөл, өнөөгийн одоо нөхцөл байдлын талаар сонирхолтой яриа өрнүүлсэн гэлчин сайд танд маш их баярлалаа. За танд болон танай одоо энэ хөө алтан аргам нэвтрүүлгийг хийж байгаа багийн хамт олон мөн телевиз үзэж байгаа энэ нөхдөд ч гэсэн талархлаа илэрхийлээ. Сайн сайхан аз жаргалтай байхыг ерөөлөө төвшүүлье. Үзэгчдээ алтан аргамж нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар өндөрлөж байна. Бид энэ удаагийн дугаараараа Монгол Афганистаны харилцааны асуудлаар онц бөгөөд бүр эрхт элчин сайд Амбиним, онц бөгөөд бүр эрхт элчин сайд Цолмон нартай ярилцлаа. Дараагийн шин дугаараар уулзлаа. Түр баяртай.